За энэ нэр үхий гишүүдээс энэ улсын хурлын 39-р тогтоолд засвар оруулж үндэсний аж ахуй нэгж компаниуд олгох 10% бодлох тухай тогтоолд орж ирсэн байгаа. За тогтоолын үндэслэл тайлбаруудтай нэлээсэн танилцж уншиж судалж үзсэн. За өнөөдөр баялаг үтээж байгаа, өнөөдөр татвар төлж байгаа, өнөөдрийн төсвийн орлогын гол одоо бүрэлдэхүүнийг бий болгож байгаа үндэсний баялаг үтээж байгаа үйлдвэрлэгч одоо үндэсний гол одоо татвар төлөгчдийнхөө эрх ашигыг ингэж гойволж янз бүрийн нэр цол өгч доромжилж ийм байдлаар Монголын дээр хандаж болохгүй гэж ингэж ойлгож байгаа. Тийм учраас энэ 39-р тогтоолд оруулах өөрчлөлтийг хойшлуулах нь яасан юм бэ? Энэ асуудлаа эргэж байнгын ороод дээр эргэж нэлээд ухацтай ярилцвал яасан юм бэ? Үнэхээр одоо Монголын төр хиний нуруун дээр амьдарч байгаа. Бид нар өнөөдөр нэг нүгүүлэх татвар төлөгчдийн нуруун дээр л амьдарч байгаа шүү дээ. Тэгээ 2700 компани байгаа ч гэсэн Монголд чинь 60,000 компани байгаа үсттэй. Энэ 60,000 компанид ажиллаж байгаа хүний чинь тоо сая өрчөөд байна. Дээр нь энэ 60,000 компани ч хувьцаа зөвшөлтийн тоог бол 300,000-аар л ирэх шүү дээ. Тэг ямар үндслээр хинийг доромжлоод байгаа нэг цөөн тооны эдэн компаниудын үйлдлийг нийт компаниуд дээр авч нялаал. Тэгэл одоо аж ахуй нэгж байгуулга удирж байгаа хүн болохоор л өөр ч юм байдаг ч юм шиг. Тэгвэл эртээгээр Монголын бүх компаниудаа татан булгаа хийчихэлт тээ. Ийм байдлаар асуудал тандж болмооргүй байна аа эрхэм гишүүд яг нэг үл. Тэгэхээр 39-р тогтоолоо эргэж байнгын ороод дээр яриул яасан юм бэ? Энэ үндэсний компаниуд ч одоо үнэхээр нэг үлхэд Монголын төрөөс гялааж гялтаалгаж байгаа юм ер нь юу байгаа? Юу ч байхгүй гоо шүү дээ. Дандаа л дарамтлаж байгаа шүү дээ. Татварын дарамт, нийгмийн даатгалын дарамт, эрүүл ахуйн дарамт, галын дарамт гэхэл ерөөсөө дарамтлахад мэдэх болохоос шинэ аж ахуйн нөхцөлөд дэмжнэ гэж ерөөсөө байхгүй. Тэгээ ганц гайгүй дэмжсэн тогтоол гаргачихад одоо тэрийгээ цоцолно гэдээ ингээд янз янз юм яриад яваад байгаа юм. Би одоо энийг үнэхээр ойлгохгүй. Тийм учраас өнөөдрийн хэлцэх асуудлаас энэ 39-р тогтоолд оруулах өөрчлөлтийг түр хойшлуулаад байнгын хороодоор нэлээд ухацтай ярилцвал яасан юм бэ гэсэн. Би бол ийм санал оруулж байна. Тэн дээр та санал оруулж өгөөч. Гормын санал байна. За гишүүдээ. Тэр юу зөрөгт дарга эдийн засгийн байгаар энэ тогтоолын асуудлыг юу гэж ойлгож байна? За гишүүдийн санаачилсан хоёр тогтоолын төсөл байгаа. Өнгөрсөн 7 хоногт энэ 7 хоногт байнгын хорооны хуралдаанаар хэлэлцсэн. Олон талаас нь ярилцсан. За тэгээд энийг бол чуулганы нэгдсэн уралдаанд орж хилцүүлэх нь зүйтэй гэж олонхын санал гарсан учраас санал дэгүүлтэд оруулсан байгаа. За энэ бол мэдээж бас тийм байнгын орооны уралдаан ч гэсэн гишүүд ийм эсэг тэсэг байр суурьтай байсан. Энэ асуудлаар цөөх болж байгаа чуулган дээр байр суурь илэрхийлэх одоо илэрхийлнэ гэсэн гишүүд байгаа. Тийм учраас ахиж байнгын хороондоор ярих биш харин чуулган дээрээ бас сайн яриад олон талаас нь ярьж би нэгээ сонсч ойлгоцох зүйтэй байхаа л гэж бодож байна. За. За энэ одоо хоёр энэ санаачилсан өнөөдөр ихийг бол хойшлуулъя гэсэн санал гараад байна л дээ. Оо. За. Цагаач өтер. Батхай за санаачилсан гишүүд хэн хэн байна? Тэр энэ асуудлыг чинь яахаа хойшлуулъя. Тэр байнгын хорон дор юу гэж ярьсан юм бэ? Байнгын хороч яахаа ер нь оруулж хэлтүүлъя л гэсэн юм байна. За одоо энэ санаачилсан санаачилгч тэнийга Батхайр санаачилгч хэлээ. Байнгын хорон дор гишүүдийн өвлөний амлыг альдахыг. Байнгын хорон дор нэлээд нухацтай ярилцаж өргөн хэлцүүлэг явуулсан да. Тэгээд энийг бол гишүүдийн олонхоор нэгдсэн чуулганаар хэлцэх зүйтэй байна. Аа тэгээд цаашлаад шаардлагатай байвал бас ажлын хэсгийг гарах нь шаардлагатай. Тэгээд ярилцсан зүйтэй шийдсэн шүү дээ. Аа бид бол төсөл санаачдын зүгээс энэ хуулийг юу тогтоолын төсөлд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төслийг санаачлахтаа гинт одоо шийдчихэе юм аа. Бас тодорхой судалгаа тооцоо би ард түмний дунд хүмүүсийн дунд явуулсан судалгаа үе тэдний сандыг сонссон зүйл байгаа. Тэгэхээр хилцүүлгийн явцд бол ер нь асууд нэлээд ойлгомжтой бас нэгдсэн ойлголтод хүрэх болов уу гэж бодож байгаа. А мэдээ 100% гэж байхгүй. Хэдүүлээ бүгдээ ярилцсан гэдэг зорилгоор л
хилцгийг аль ингээд байнга орох шийдсэн. Тийм үед зоригт дараагийн сандыг бол дэмжиж байгаа. За. За энэ за одоо хэрэггүй дараа ярахтаа хөрвөл ярь. Тэр энийг байнга улсын хурлаар яриад гишүүдийнхээ сандыг сайтар сонсоод тэгээд асуудлаа яриад явахгүй бол ингээд байлгаад байх юм уу? Тэ тэг байлгаад байвал энэ чинь ингээл нэг юм орцсон байна гэж яриад байдаг. Ари тэр гişüüдийн хэлж байгаа сая эрдэнэ гişüüний одоо ярьж байгаа зүйлээс үндслээд энийг яраасаа ярьж хагаад одоо өөрөөр шийднэ гэдэг юм уу? Энийгээр шийднэ гэдэг юм уу? Тэр шийдлээ олох нь зөв юм биш үү? За эрдэнэ. Тэгж шийдэж өгөхгүй бол гадна талд бас энийг тэг нэгэн гэж тань ярьж шийдэн шүү дээ. За баярлалаа. Би энэ одоор гişüüдрийн оруулж ирсэн үндслүүдийг уншсан л да. Тэгээ нэг 2700 компани байгаа ч юм шиг, нэг бол одоо үндэсний компаниуд нэг луурчин ч юм шиг. Ийм судалгааны өнцгөөс харцсан байна лээ л дээ. Жохон нэг талыг барьсан. Тэгээ өнөөдөр чинь яг одоо статистик судалгаа үндэсний аж ахуйн нэгжүүд аваад үзэх юм бол одоо би бас энэ одоо Батжаглын Батбаяр маяг гişüü мөшөний гайхал өөр аж ахуйн нэгжтэй хүн тэгээд ямар үндэслэлээр ингээд аж ахуйн нэгжүүдийн эсрэг яваад байгаа. Өөрөө их хурлд ороос уучхаар одоо бус намааг байдаг юм уу тэгээд ийм байдлаар өнөөдөр аж ахуйн нэгжүүдэд устгаад байж болохгүй шүү дээ. Яг үнэндээ бол би тэгээд үнэндээ энэ дээр энэ судалгаа хийсэн гэв бисе одоор гişüüний хэлж байгаа бол санал нийлэхгүй. Судалгаа маш муу хийсэн байлээ. Ерөөсөө 2700 аж ахуйн нэгжийн асуудал яриад байгаа болохоос энэ цаана 60 мянган аж ахуйн нэгж байгаа, 4-500 мянган хувьцаа эзэмшигч байгаа, сая гаруй ажлагсад байгаа гэдэг ерөөсөө тооцч үзээгүү. Нийгмийн баялаг үтээж байгаа хэсэгч үндсэндээ нэг сая орчим хүн байгаа шүү дээ. Дандаа хуваарь аж ахуй эрхэлсэн, хамтарч аж ахуй эрхэлсэн. Тэр иргэдийг яагаад Монголын төр ингэж алга үзээд байгаа? Нэгдүгээр, хоёрдугаар тэгвэл иргэдийн авах 10% нэмэгдүүлж болно шүү дээ. Монголын төрийн эзэмшиж байгаа хугасаа иргэдийнхээ 10% хамаалаг 15 болгох юм уу, 20 болгох юм уу? Боломж байсаар байтал заавал нэгнээс нь дээрэндэж нөгөөд нь нөгөн гэж юу байсан юм бэ? Үндсэн хуулиараа олгогдсон эрхээ хэдлээд аж ахуй нэгжүүдэд жоохон дэмжмээр биш. Тэгээ би бол гормын санал гаргасан учраас дараагийн энэ гормын санал дээр санал хураалгаж өгөөч гэж хүсэж байна. За, за батар жахан хөлөө энийг хэлцүүлэх биш. Одоо зүгээр хэлцэх асуудал байх уугүй юу гэдгээ л бид ярьж штэ. Тэр ёо ямар эрдэнэ гişüüнэ наадхыг чинь харин одоо улсын их хурл тэр одхуу. Одхуу судалтаас эрдэнэ гişüün санал гаргаад байна. Бид эрдэнэгийн саналтаар асуудал ярь. Тэр эрдэнэ гişüün тэр харин хилээд байгаа юм чинь харин энд одоо яриад шийдэх ёстой юм биш үү? Хилцээ. Тэр за одоо яр. Тэр санаачилж байгаа гişüüд та санаачилж биш үү? Тэгэхээр энэ эднэр доктор зүгөө тийм өнгө цандаг юм аа. 2007-800 компани тухай яриадж байгаа юм биш. А ерөөсөө нийгэмд энэ чинь ингээд алстаа дэгш байд дэгш ус байдлыг бий болгох нэ. Дэгш ус байдлыг бий болгох нь. Гол гол одоо зарчмыг зөрчилдөх нь. А одоо баталчаалгаа тогтоол маань хэрэгжихэд бас хүндрэлтэй асуудлууд гарах нь байна гэдэг талаас хандж байгаа. А ерөн зүгээр тэр нэг яг үүндээ одоогийн тогтоолоор 200 2000 гаруй компани эзлийн асуудал яригдж байгаа. Яг үүндээ тэнд ажиллаж байгаа компанитур ажиллаж байгаа ажилчдын хувьд бол энэ тийм үр дүнтэй зүйл болохгүй. Компани авсан хувьцаа гэдэг бол компани эзний хувьцаа болохоос тэнд ажиллаж байгаа ажилчид хамаагүй. Тэгээд тооцоод үзэхээр энэ чинь шал өөр тоо гарч байгаа байхгүй юу? Аж ахуй нэгжид нэг иргэнд оногдохоос 53 дахин илүү юм оногдож байгаа. А бидний тооцоолсноор бол хамгийн одоо олон аж ахуй нэгжид хувьцаа оруулсан хувьцааны дүн тоо нэг иргэнд оногдохоос 1836 дахин илүү оногдохоор тооцоо гарч байгаа. Тийм тооцоо гарч байгаа. Өөрөөр хэлэх юм бол эзэдийн хувьд асуудал яригдж байгаа. Иргэдийн хувьд асуудлууд яригдахгүй байгаа. Тэнд ажиллаж байгаа ажилчдын хувьд асуудал яригдахгүй. Тэгэхээр энийг бол ийм эргэлзээтэй ойлголтууд байгаа учраас хилцгэх асуудлыг шийдэх нь зүйтэй. Хилцээ тэгэл ярилцах хэрэгтэй маа. Мэдээллийг үнэн зөвөр нь өгөх хэрэгтэй маа. Ийм л талаас хандаад байгаа байхгүй юу? За. За. За хүлээж та нар.